тансаг зөөлөн дулаахан. Лара. Бидэнтэй хамт байгаа үзэгч та бүхэндээ баярлалаа. Тэгэхээр TV-тэй Home Shop-ын нэвтрүүлэг таны хэрэглэн болон гараа үргэлжлэн хүрч байна. За таны хэрэглэнд энэ удаад юу санал болох гэж байна гэхээр Flora брендийн хүнжлийн сетийг санал болох гэж байгаа юм. Бид та бүхэндээ урд нь Flora брендийн ор хүнжлийн сетийг санал болгосон шүү дээ. Харин одоо энэхүү бүтээгдэхүүнийг мөн үйлдвэрлэсэн BB World компани алдартай энэхүү брендийн бүтээгдэхүүнийг санал болгож байгаа юм. За энэхүү бүтээгдэхүүний хувьд 3 өнгөний сонголттой. Таны харж байгаачлан яг энэ дэвсэн байгаа давааны хувьд шар болон сарал өнгийг хослуулан хийсэн. Харин миний энд байгаа бүтээгдэхүүн бол мөн сарлыг ягаан өнгөтэй хослуулан цасан ширхгийг гаргаж хийсэн. Харин тэрхүү харагдаж байгаа бүтээгдэхүүний хувьд ягаан өнгөн дээр цагаан өнгөөр сарнайн дэлбэг гаргаж өгсөн юм аа. Ингээд үргэлжлүүлэн мэдээлэл аваарай үзэгчтэй. Та бүхэндээ үргэлжлүүлэн мэдээлэл өгөх болно. Энэхүү бүтээгдэхүүнийг үйлдвэрлэсэн BB World компани нь 1983 оноос анх үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн. Солонгос улстай төдийгүй олон улсад хүлээн зөвшөөрөгдөж, чанараараа танигдсан Home Collection-ы бүхий л бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг. Бид эрхэм хэрэглэгч та бүхэндээ хүнжлийн иж бүрдлийг сонгон санал болгож байгаа юм. Flora брендийн энэхүү бүтээгдэхүүн нь полиэстер буюу дээд зэргийн хөвөн зөөлөн материалаар хийгдсэн. Дулаахан бид элдв хашил өгөхгүй. Та хит мэдрэмтгий арьстай альва зүйлээс хашил өгдөг бол Flora брендийн бүтээгдэхүүнийг хэрэглээд үзээрэй. Харин хэмжээний хувьд хүнжил 2 метр өргөнтэй 2 метр 60 см-ийн урттай. Дэвсгэр 1 метр 53 см-ийн өргөнтэй 2 метр 5 см-ийн урттай. Дэрний ут 50 см өргөнтэй 70 см-ийн урттай. Флораг сонгосон эрхэм хэрэглэгч танд хэрхэн угааж цэвэрлэх талаар зөвлөмж өгье. 30 химээс доош бүлээн усанд гараараа угаана. Харин угаалгын машинд угаах тохиолдолд зориултын тор хэрэглээрэй. Угаалгын нунтхийн хувьд сарм бүтэцтэйг нь сонгоорой. Харин одоо танд Flora брендийн бүтээгдэхүүний бусдаас ялгарах давуу тал та яагаад зав сонгох ёстой шалтгааныг дуулгая. Энэхүү бүтээгдэхүүний хувьд элдв ням бактерийг устгадаг, мөөгөнцөр үүсгдэггүй, үнэр шингээдэггүй, хамгийн дулаан, зөөлөн материалтай бүтээгдэхүүн юм аа. Тансаг зөөлөн дулаахан. Лара. За тэгэхээр үзэгчид маань энэхүү бүтээгдэхүүний талаар хийгдсэн материал болон хэмжээний мэдээлэл авсан гэдэгт итгэлтэй байна. Тэгвэл санал болгож байгаа энэхүү бүтээгдэхүүний хувьд полиэстер буюу хөвөн зөөлөн материалаар хийгдсэн учраас танд тав тухыг билгэлэх болно. Хит мэдрэмтгий арьстай, эмзэг арьстай хүмүүс бол зөөлөн материалтай зүйлдер унтах дуртай байдаг шүү дээ. За мөн хүүхэд багчууд ч гэсэн эмэгтэйчүүд, охид бүсгүйчүүд гээд зөөлөн материал дуртай хүмүүс энэхүү бүтээгдэхүүнийг авч хэрэглэхэд маш тухтай байх болно. За та бидний санал болгож байгаа энэхүү бүтээгдэхүүнийг худалдан авахыг хүсвэл 7017 99 99 дугаарт холбогдорой. Бид танд тансаг хэрэглэх тань хүргэж өгөхдөө таатай байх болно.